MND Music. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн хамтрагч Happy Optical та бүхэндээ баярлалаа. Ингээд яг одоо урлагт хязгааргүй эхэлж байна. За яг урлагт хязгааргүй болонгийн үед гэвэл бид яг өөрсдөө хийж бүтээх зүйлсүүдийг одоо хэдийнэ хийчихсэн олонд одоо уран бүтээл өөрийнхөө одоо амжилтыг бол харуулчихсан уран бүтээлчдийг дуучдаг бол урддаг байгаа. Энэ зочин бол рок pop ертөнцид өөрийн гэсэн байр суурийг хэзээ эзлээл авсан байж байгаа нэг ихэн байгаа. Энэ бол Монгол Улсын гавьяа жүжигчин дуучин pop diva хадагтай алтан цэцэг. Сайн байна уу? За сайн байна уу? За масктай хоёлоо. Хоёлоо масктай ярилцах юм уу? За тайгаа. Тайлч тайлаад байна уу? Хөөлөө хүндлээд маска зүгээд. Та. Биш нь гарч. За. Шуурчтэй. За. За ажилт ээж үү. Сайн мэдсэн үү те. Таврын хэрэгүүн сарын шиний нэгэн гараал. Миний одоо шиний одоо цочин боллоо шүү дээ. Оо за тийм үү. Баярлалаа. За зөв. За. Өнөөдөр нэвтрүүлэх болвол урлагт хязгаар өгье. Мэдээж одоо энэ хулгам жилийн хамгийн ихний цочин та өргөдөж оролцсон. Урлагт хязгаар өгье таны хийсэн үйл ажил та тийм хийсэн бүтээсэн зүйл одоо ирээдүйд болон өнөөдөр хийгдэж байгаа зүйлээ хоёулаа ярилцгаална. Хамгийн ихний ярилцлага хоёлоо таныг одоо яг дуучин мэрэгчлэг хизэнээс сонгох болсон бэ гэдэг асуултаас эхлэж бодож байна. За баярлалаа. Ингээд би ч одоо дуулаад маш олон жил болж байна да. 1991 онд Налахын одоо 10 жилийн сургуулийн төгсөөд 92 онд соёл урлагийн их сургуулийн дуучны ангид элсэж орсон цагаас өөрийнхөө уран бүтээлийг ихсэн гэж хэлж байна. Тэгээд 1992 онд дөнгөж одоо соёл урлагийн их сургуулийн оюутан болсон жилийн айдоны жигүүр гэж тухай үед болдог байсан. Айдоны жигүүрт анхаарлцж исэн. За мөн тэр хондоо Варете чуулгын дуучин болж орж исэн. 1992-оос 96 хүртэл 4 жил Варете чуулгатаа сайжилсан. За тэгэл замд нь Монголын одоо хамгийн анхны бар Холливуд бар гэж ах бас нэгдэж хахад энэ Холливуд баранд бас дуучин хийж ялаа. Соёл урлагийн их сургуулийн оюутан мөртлөө айгуу тийм сахлаггүй. Тэгэд энэ маань юу гэхээр дуучин болох хүсэл мөрөөдөлтөө маань сарчгүй холбоотой юм да. Хаана ямар одоо дуулах боломж олдож байна. Ямар одоо миний орон зай тэнд байна гэдгийг л олж авах гэж маш их хичээж одоо тэмцэж явж ирсэн хэрэг байна л да. Тэгээд бодтгиймээ эргэ харахаар хар сарнаа хамтгийн хамгийн анхны цомогт миний дуу хоолой үлдсэн байдаг. Лимина хамтлагийн бас хамгийн анхны дуунуудын ард тий. Саяхан би Лимина хамтлагийн хайртай хайртай би чамда би хайртай гэсэн чинь нэр миний хоолой явж ирсэн. Их мөчлө ингээл дуучдын арт бэкграунд хийгээл тэгэл өөрийнхөө уран бүтээлээ хийх гээл. Тэгээ миний хамгийн анхны дуучин Ангермагтал холбоотой л да. Ангермаа манай хэрлэн байгаа ш телекондорын хэрлэнгийн чамай би. Үргэгээ надда ойса. Үнэ хараа арахтод чи. Үл бараа дэр хараачэ одшгүй орхи онцоо чамайг би хүнийгч болсонгүй таны мандахнаар дууны артлт бас нэг хүн хоолой хийсэн мэт гэж тээ. Нэг үхлээ хийсэн мэт тэр хүн хин бэ гэдэг. Яриад одоо тэр хүн маань одоо тэгсэн чи дэлхийг таашгахыг хүн бодох юм мэддэггүй байхгүй юу? Олон улсын тэмцээнд явах гээд тэр нөгөө дууга бичүүлээд ингээд фонограмма хэлгэчээл дууга бичүүлэх гэсэн чинь нөгөө хипхоп чинь эрдмүү цагта тэгээ таашга ах маань өөрөө бүр Таза ерөөсөө би ороод өгөлч ерөөсөө өгөнгөөтэйл мандигээвч нар нэг гэрлэн бүдгэн болцсон байгаа юм тестэ гэлээ хоёулаа өөрсдөө ингэж гоё хөвгөл зүсэрэмөрөө орхонэ дээ
Дива гэж одоо хүн болгон ярилцаж байгаа манай рок поп-ын ертөнцид Дива гэдэг үг бас тэртээ 2006 оноос эхэлж гарч ирсэн тийм 2006 оноос. Яг Дива гэдэг нь яг чухам юу байд юм бэ? Хүмүүс бол Дива гэдэг бол сайхан дуучин бүсгүй хүн хэлж байгаа гэж ойлгож байгаа. Гэтэ бас Дивагийн цаана маш олон тодтоглоод байдаг шүү дээ. Энэ хөртлөө хойлоо нэг жоох ярилцвал тийм. 2006 онд хамгийн анх Хапми Эсэг Продакшн гэдэг манай Халиун Чука хоёр маань Pop Divas одоо Монголиа гэдэг концерт хийсэн. Тэгээ Монголын одоо шилдэг 5 рок pop эмгтээ дуучтай тодруулж. За эдгээр дуучтай бас нэг тодорхой үүрэг хариуцлага оноож өгч тээ. Та хэд маань ингээд юм шилдэг дуучт дараа ингээд тодорлоо. Игээ тавуула концерт хийнэ. Дээрэс нь одоо хоорондоо одоо юу гэдгийг ийм нэгдэлтэй дуу хураагийн одоо уран бүтээлчдийнхээ хувьд ч гэсэн тийм өндөр шалгууртай тоглолтыг хийнэ гэд бид маш их бэлтгэж байгаа. Энэ концерт бол UB Pulse-ын концертын танхимд маш гоё концерт болсон 2006 онд тий. Тэгээд маш их үзэгчтэй, маш их хүлээлттэй. Дээрээс нь бид тавын одоо яг дуусан өөрсдөө гаргасан цомог, өөрсдөө гаргасан уран бүтээл дуунуудаар яг бүтсэн юм концертыг 2 өдөр хийсэн. За үүнийхээ араас бас Чук ах маань бас гоё Ахмад уран бүтээлч хавьд хэлжсэн л та ер нь их үүрэг том хариуцлага шүү. Шилдэг гэж та нарыг олж харж байгаа. Тэгээд тийм болохоор зэрэг та нар ингээд те бүх юмараа шилдэг байгаараа гэж хэлжсэн нь би айгүй тод санаж байна. Тэгэхээр Одиссей тоглолтыг UB Palace-т те 2000 онд усан басан одоо гэж яриач болсон шүү дээ. Усан басан хийгээд тэнд бас яг Одиссей гэдэг ч бас юу вэ те. Тэгэхээр яг үнэхээр яг тийм нэг шоу гэдэг зүйлийг 2000 онд хийгээд эннээс хойш Pop Diva гэдэг 2006 жилийн дараа Pop Diva гэдэг цол юм. Тэр тоглолтыг бол үзэгчд хүргэснээс хойш 2000 онд хамгийн анхны цомог маань гарсан. Намаг эзэмдэг чиний сэтгэл гэдэг одоо нэртэй. Итгэл өгөөч надтай чамаг би хүнийх гэж утсангүй. 100 одоо 100 жил одоо би чамаага хайрламаар байна. Чук ах юм аа зөвхөн их гой гой дуунууд гарсан л да. Намаг эзэмдэг чиний сэтгэл. Хүлээсэн хайр гэдэг нь дандаа нэг тийм юм гансарсан юм уянгийн гоё тийм янаг амргийн сэтгэлд дуунуудтай цомог маань гараад энэ цомогтой зориулж би тоглолт хийсэн юм аа. Тэгээд энэ тоглолтыг манай рок мөгийн ах маань найруулжсэн. Рок Макс мөгийн ах маань найруулжсан. Тэгээд мөгийн ах маань их гоё найруулсан л да. Яагад вэ алтаа чиний дуунууд дандаа юм оо утга уянгийн ихвчлэн чи уянгийн дууд болдог учраас тэр дундаа чиний дууны өгнүүд дандаа нэр тий. Гин гинхэн учрахтаа гэргийтэйгээ чи мартчихдаг. Гин зэмгүүхэн өсвөлчэд гансар чүлийх юм да чамаага. Дандаа нэг юм гансарсан юм уянгийн тий. Намаг эзэмдэг чиний сэтгэл чин тий. Намаг эзэмдэг чиний сэтгэл найтан байла гэж амар юм өгнүүд нэг юм эротик гоё тий. Тэгэнгүүт мөг ах Одиссей Баатар далайд аялж байгаа. Тэгээ нэг юм дууч хаттын арал дээр очичоо саатчдаг гэхдээ ярьждаг. Ураг тэрэм болчихдаг. Олон жил усна мэдхгүй 2 өдөр болсон юм шиг. Тийм яг энэ сэдвэр гоё юм сэдвчилсэн тийм шоу концерт хийх юм бол аягүй зөгцөж байна. За тухай ууд 2000 онд хамгийн анх юм боди залуучд аягүй гараад ирцэн ингээд баар манд одоо санжиг үтэй ингээд гоё гоё битэ залуучд гарч ирээл хуц хуцаа тайлангаа оо гэл хүмүүстөө болсон тийм. Нэг бол ингээл нөгөө бүсгүүчүүд гарч ирээл булган шүбэн өвтэй явж байгаа сап гээл талангуут ингээл ингээл гоё бие гайхуулаа л тий. Тэр чин бас нэг урлагийн их гоё тийм төрөл ингээл манад орж ирээл ингээл хүмүүс айгүй хүүцжсэн. Жишээлбэл би варитач болгоо намын үчийн борогоо цэнгүүнд тулж хахад хамгийн гоё номер нь тэр л байлаа шүү дээ. Ингээл үзэгчд бүр хүлээж идэг. Тэгэл хамгийн сүлд нэг эмхтэй айгүй нууцлагтай ингээл гарч ирээл. Тэгэл ингээл
шүүгээ тайлаасан гэсэн чинь хүмүүс бүгдээрээ доолтал тий. Тэр үед одоо нэг гоё тийм эротик тийм бүжигчд за тэгэл гоёгийн гоё залуучууд ороод тэгээ нөө залуучууд чинь ингээ айлтай усан онгоц ингээ сэлүрдээл тэгэл ард нь ингээл нуу дуу чатан дуулаал нөгөө дуунуудаа ингээл дуулаал тэ дандаа нэг гоё чамаад би хүнийг гэж зүг уйраа гал нөгөө Одиссей Баатарыг чи үлдээж байгаа яг тийм сэдвчилсэн концерт тухайн үед бол бас их үзэгчд их гоё хүлээж авчсан л да. Бас одоо Антигона тэ маш олон жүжигүүдийг жүжигний дуунуудыг бас нэг хэсэг бол ер нь алтай гэчд жүжиг каноны дуунуудын захиалга бол ерөөсөө таныг дарсан санагдчих байх юм. Тухайн үедээ ингээд манай уран бүтээлчд хамгийн анх маркетингтай жүжиг тэ хамгийн анх өөрсдөө ингэж бие дааж киноны зах зээл рүү маш их орсон үе л тэ. Тэгэхээр зэрэг энэ үед л нэг хэсэг уран бүтээлчд маш их кино хийсэн. Одоо ч гэсэн үргэлжлүүлэл ингээл хийгээл явчихна. Боцоо жүжигийн тухайд хэм бол Усын драмын Эрдэмтэн театрт тавигдсан хамгийн анхны одоо маркетингтай жүжиг гэж явагддаг. Тэгэд энэ жүжигийн дууг одоо бас харан хатлагийн ах нар мандуулсан. А миний хувьд боцоо жүжиг нь бас дууг тэ сүнэн зүүч амьдрал гэдэг тэ. Хүн болгон өгөнд нь маш хайртай, манай гүрэн ахын бичсэн өгөнд хайртай тий. Аа, сүмэрэг тоолн тогтолтойг харцаа яаж л тогтоох вэ? Сэрүүн зүг шиг амьдралд хайраас би яаж уйдах юм бэ? Эргээл харахад би одоо тухайн үед их жоохон охин л дуулж ичл тэ 20 их настай тий. Нүүгээд нүүгээд манан чин үүлээ хөөж дийлэхгүй нуугаад нуугаад тавлын чин үүлээ тойрч чадахгүй гэдэг өгний утга учирыг одоо өстой нэг одоо нэг гүм мүн чанарыг ойлгож байна. Одоо дуулал бүр сайхан. Бүр л үнэн тий. Энэ гоё яруу найрагч энэ гоё өгний одоо цохолчт маань ямар гоё одоо энэ урнаар хүний амьдралын тэр дотоод гоё зүрх сэтгэл зовлон жаргалын тэр мөн чанарыг ямар гоёор илэрхийлж хэлчихсэн юм бэ? Тийм гоё үнэн амьдралын тухай өгүүлсэн. Дээрээс нь төрийн одоо шагналт хөлмөрийн Баатар хөгжмийн зохиолч Чанцан Аргуач ямар мундаг юм бэлээ. Энэ сайхан хүний бас энэ уран бүтээлтэй холбогдож бас дууг нь одоо авч дуулжсэн бол миний хувьд үнэхээр сайхан түүх. Аа зүрхэн чинээс өгч гисэн одоо их гоё. Тэгээ тэр яг тэр охин ингээл нэг мөн чих хүлээсэндээ гэж ээж хэлэрэ гэсэн шүү гэж хэлээтэй хатан дургадаг вансэн брөө нараар дутх нь хөөх хийгээд ингээд тэр гоё эмхтэн тэр гоё сэтгэлийг хэлээл тэгэл тэр аав нь ч гэсэн ойлгож байгаа байхгүй өөр их нэр дагуулад ирчдэг шүү дээ тэр киноны утга нь бол тийм тэгээд тэр охиныхоо тэр сэтгэл тэгээд эрээс нь тэр их нэр одоо охиныхоо ээж ямар их хүлээж битгэрчээсэн тэрийг л одоо би өгүүлж ийн гэдэг чинь тэр дундар бас тий хамгийн гол утга учир нь за тэгээд студ дотор зогсож байгаа чинь найруулагч чинь за алтан цэцгээ чи энийг л гаргаж чадахгүй чи дуу чинь биш шүү гэл ингээл тэгжил харуулж байна. Тэрийг одоо харж одоо дуулна гэдэг бол хүн дотроосоо бас яаж дуулах вэ? Тэгвэл яах вэ? Антигона гэж дуу бас Антигона ч үнэхээр би өөрөө бүр жүжигэнд нь оролцож байсан. Тэгсэн тийм. Тэгээд яг ингээл одоо дандаа супер жүжигчтэй байгаа шүү дээ. Одоо манай Монголын одоо кино урлагийн театрын урлагийн бүх одоо гоё амьд омог болсон юм. Мундаг жүжигчтэй. Тэгээд хасарж байгаа хурнаагч хоёр. Тэгэл
нөгөө ингээд тайцны араас ингэж гарч ирдэг аахгүй юу. Тэгэл нэлээ ингээд дээшээ өгсөн шүү дээ. Бид нар бүр тас аргууд өгсөн шүү дээ. Тэрийг хүртэл бид нар тооцсон. Тэгээ буруу зур өгсөл одоо тэр жижиг нь дуулан чимээ мэмээ гаргаж болохгүй. Тэгэл ингээд өгсөж байгаа л дээшээ гарал нөө эхэлдэг шүү. Хар цагаан атачдүүд өрн амьдралаас би харц дээ бүр омор бардан би алхмаар байна гэд би Антигоно гэдэг. Бас таны одоо би сонссон ч гэж өөр нэ харагдчихсан продакшны захирал, продюсер хийж гэн тий, олон хамтлагт продюсер хийж гэн. А тэгээд бас нэг тэр продюсерийн ажил хийж яхад бас олон зүйлүүд төс. Эндээс бас жоохон задалж ярил тээ. Рагу бас ажиллаж байсан тантай хамтарч ажиллаж байсан тий. Монгол төрж ирж ажиллаж байсан тийм ээ. Тий. 2009 онд л та. А одоо энэ дуулах дуртай дунд охин маань дөнгө төрцөн хоёрхан сартай байж байгаа. Надад энэ санал ирсэн л дээ. Студидтэй болох санал ирээд за энэ студиг ингэж хүлээж авч ажиллаулаад тэгээд эрээс нь гадаад хүнтэй хамтран ажиллах бас нэг том боломж нэгцээ. За энийг бол би одоо жохон юм хүл өгдтэй. Хоёрхан сартаа охинтой мөртлөөгээл тахиж оролцож чууд нээлттэй хийгээл тэгээд ажилласан. Энэ маа надад маш их үр өгөөж өгсөн. Маш олон зүйлийг суралцсан. Олон хүний уучрыг олж, олон хүнд салинжуулж, олон одоо урлагийнхантайгаа ажиллаж зүгээр нэг дуучин биш арай өөр хэмжээнд очиж ажиллах тийм боломж нэгцсэн энэ бол үргэлж удаа дотор баярладаг. Тэгээ болдод анх одоо студи өгж явахдаа их гоё үг хэлжсэн л дээ. Яг бол болд маш хөдөлмөрч залуу. Дээрээс нь дэлхийн хэмжээний одоо тий бас ийм гоё зүйлүүдийг туршиж идэв. Би үнэхээр магтмаар санагддаг. Тэгэхээр зүгээр нэг хин нэгэн сонирхсан бизнесийн сонирхолтой хүнд өгөөгүй студи уучлахыг студиг болдод ингээд өгөхдөө миний хувьд их гоё үг хэлээд би анх хүлээлгэж өгчээсэн. 16 онд Америкийн нэгдсэн улсад 2 жил ажиллаж амьдрах боломж гарч ирсэн. Энэ маань юу гэхээр Шингэсэн өвдөд киноны продюсераар ажиллаач. Энэ кино бол да пост продакшн ажлыг ин фильм дээр хийн. За Холливуудын одоо бид нар те ертөнцид одоо ингэж очиж бас яг Холливуудын кинонууд ямар стандартад пост продакшныхаа ажлыг хийгддггүй энэ төвшөнд бид нар бас энэ ажлыг хийнэ гэдэг энэ киноны саналыг бол би туртай я хүлээж авсан. Ингээд өв он буюу гоц авьяасны виза аваад Америк нэгдсэн улсад 2 жил одоо гэр бүлээр очиж амьдарсан. Дээрээс нь кинон дээр ажилласан. За киноны дүрс одоо яг энэ дэлхийн стандартад очихын тулд ямар нарийн ажиллагаа, ямар их зүйлийг бид нар бас хийж ээж тэр төвшөнд очих вэ гэдэг олон зүйлийг бас суралцсан маа дуршил. Сүүлийн үеийн залуучуудын хийж байгаа уран бүтээлүүд та юу сонсож үзсэн үү? Тэр залуучууд яг ямар зүйл зүйлийг харж ажиллаад байна гэдэг ч юм уу? Та энэ дээр бас таны үзэл бодол ямар байдаг вэ? Айгүй баяртай байдаг аа би лавдаг. Яагаад гэвэл би voice-ийг үздэг. Тэгэл дээрэс нь энэ залуучуудыг би одоо наран дэлгэргийн залуу аа штэ манай Ray гэд тээ. Би Ray-г бол маш их хүндэлдэг. Монголынхоо тэр гоё гайхалтай сайхан хөгжмийг ямар гоёор ингэж гоё орчин юм болгож чадчихна тий. А ямар ч рейг сонсон гадаад хүн ингээд маш их биширдэг асуудаг. Одоо хүссэн үсэг урлаг хүртэл өөр юм маш их менежмент тий маш их одоо юм бодлого маш их одоо боловсруулах айгүйх тийм шат дараалал айгүй олон зүйлийг шаарддаг болчихчихлээ тий. Илүү шинэлэг байханд бол бид нар яах хэвээр юм тий. А тэгэхээр үндснийхээ энэ хэм маягийг баримталж байгаа урлагийг л би айгүйх залуучууд маань тий хашаас ил тийм бас залуучууд маань төгөөж дэлгэрүүлээсээ ингэжэж л бид нар дэлхийдээ гарна үхээс ш өөрөөр хэлбэл амарч боломжгүй а кино урлагийн хувьд ч гэсэн тий бид нар зөндөө сэтэв биш штэ монгол хүмүүсийн маш олон сайхан хүндэлдэг дийдэлдэг бид нар өөрсдийнхөө шашин шүтлэг өөрсдийнхөө үзэл бодол өөрсдийнхөө амьдралын хэм маяг хамгийн гол нь одоо буцаал ингээл байгаль ээж дэлхийтэйгээ бид нар яаж харьцаж ингэж оршин тогтнодог арт хүмүүс юм бэ. Бид нар байгаадаа ингэж гоё баян баялаг амьдардаг гэдгийг гайхуулж байгаа юм бол дэлхийд гарна л гэж байна. За маш их баярлаа. Та бүхэн цаашдаа ярих юм бол бүр дэлхийн урлагийг ярих таа. Тэгээ кино урлаг руу орох гэдэг юм. Мэдээж бол таны хийсэн энэ ажил болол хойч үедээ маш том үр өгөөжтэй болсон. Бас дахиад цаашдаа маш олон зүйлийг хийх
одоо төлөвлөгөөтэй байгаагаа бас та нуугаагүй. Ингээд цаашдын уран бүтээлд нь өндөр амжилт хүсье. Өргөд дээрсэнд баярлалаа. Баярлалаа. Ингээд сайхан шинэ жил гарцсан монголчуудын маань тий бэлгшээдэг хулгын жил гарцсан байна. Ингээд хулгын жил бол 12 жилийн хамгийн ихний монголчуудын маань хамгийн их бас ингэж гоё сүслэн дэдэлдэг юм сайхан жил. Тэгээд монгол хүн бүхэн хулгын жилдээ аж амьдралынхаа хувьд тий гэр бүлийнхээ хувьд бүхий зүйлдээ хуяагаа хурааж сайхан өргөн дэлгэр сайхан одоо аз жаргалтайгаар амьдрсагаарэ. Тэгээд би амьдрсагаараа гэх тий айгуу гоё юм одоо бэлгшээж өрөж ийн л доо. Энэ жил бол маш сайхан жил болох болтой бай. Тэгээд та нарынхаа ажилд хамгийн том амжилтыг хүсье. Баярлаа. За маш их баярлаа. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхэнд энэ төсөөр өрөж байна. За баярлаа. MNB Music. Тэмэнди мисктигээ хамт ясан үзэж та бүхэндээ маш баярлалаа. Уламжлал ясаараа та бүхэндээ олон болон хуцууд олон хүндтэй ирэхмүүдийг олзуулсан билээ. За өнөөдрийн дугаараараа бид зөвхөн Монголынхон гэлтгөө тийм ээ хөгжмийн ертөнцид болж байгаа дэлхийд дахинд бас шинэ солон гарсан одоо уран бүтээлүүдийг төвөрлөөд та бүхэндээ айлхах цаг алдахгүй байхыг бас зорьсон байгаа шүү. Тэгэхээр ер нь дугаар бүртээ манаас та бүхэн маань хамтдаа байгаараа гэж хэлсэн бай. Дэлхийд дахинд гиснээ саяхан хятадд болсон аимшигт өвчнийг бас ялан дийлэх болон одоо тийм чин сэтгэлийн хүчтэй байгаараа гэсэн урайлгын дагуу нэг гоё дуу гарсан байсан тийм сайхан дуу гарсан байсан. Энэ дууг сонссноор тухайн хүмүүс бол яг тийм одоо зүйлийг даван гарах, ирч хүчийг авах одоо тийм боломжийг олгож байгаа юм болоо гэж бодсон. Учир нь юу гэх юм бол яг энэ дунд үнэхээр тэр хүмүүсийн өөрсдийн чин сэтгэлийн одоо гүнээс нь сайхан тийм одоо юу гэдэг нэг юм ирч хүчийг хүссэн юм сайхан дуулсан л ба. Ер нь энэ шинэ коронавирусын дэгдэлт бол зөвхөн хятад хэлтгүй дэлхийн нийтийг болон манай Монголыг гэсэн бас очроод байгаа тийм ээ. Тэгэхээр марцнаас маск зүүгээд байгаарэ манайхаа. Тэгээд урлаг гэдэг бол өөрөө одоо ямар ч үед тийм сайхан цагт мөн цөвөн цаг гэдэг тийм энэ бүх үед урлаг дуу хоор гэдэг бол хүний сэтгэлийг хөөр гэж баясгаж одоо гутарсан үед нь дэм болдог зүйл учраас та бүхэн мань өргөлж дууг жимтэйг хамтаагаараа гэж хүсмээрээ. За түүнээс гадна бид бас бидний одоо шинэ дугааруудаар цаашдаа хиний тухай мэдээллийг авахыг хүсэж байна тийм ээ. Аль дуучинтай холбоотой мэдээллийг зочноор оруулах та бүхэн манаас шимтэн үзэх вэ гэдгээ яг энэ дагуур гарч байгаа хаягаар та бүхэн мань пэйж хуудсанд мань санал сэтгэлүүдэд чөлөөтэй илэрхийлэх боломжтой байгаа шүү. Ингээд дараагийн дугаараараа эргэж олцгаая. Баярлалаа үзэгчтэй.